анхны хүмүүсийн хийсэн алдааг бол мэдж байгаа. А гэхдээ энийг бол одоо өнөөдөр ярих нь бол цохимжгүй, одоо баг 3 жилийн өмнөх асуудал болох гэдэг. Тэгэхээр энэ асуудлыг аль хэдийн шийдцээ. Анхны одоо ажлын эсгийн алдаа, хуучин яамд ажиллаж ирсэн эрх бүхий хүмүүсийн гаргасан алдаа, тэр зураггүйгээр дэлгүүр гардуулах нөхцлөөр энэ тендер зарласан энэ алдааг бид нар аль хэдийн зассан гэж хэлсэн. За тэгэхээр одоо энэ асуудлыг бол өнөөдөр ярих бол ямар ч шаардлагагүй гэж бодож байна. За хоёрдугаарт энэ гурван төрлийн нарийн бичгийн дарга ахалж исэн энэ дэд ажлын хэсэг дээр агентлагийн даргаар ахлуулж энэ ажлын хэсгийг ингэж явж байгаа нь дэд ажлын хэсгийг энэ ажил гүйцэтгэхэд өнөөдөр хэр одоо бүтэмжтэй байгаа гэж танаа яам өөртөө үзэж байгаа юм бэ? Би бол одоо сэтгэл ханамж бол тун дундуур байгаа. Танаа дэд ажлын хэсгээс хэдэн удаа хөдөө орон нутгад ажилласан бэ? Би ингээд дөрвөн аймгийн 10-аад сумаар явхад яг 7 өдрийн өмнө ингээд очиод чанаргүй хийж байгаа бүтээн байгуулалтын дээр үүрэг даалгавар өгөөд явхад буцаад ирэхэд чанарыг нь сайжруулаад тавьж болоод юм. А гэтэл энэ ажлууд одоо чанартай чанаргүй хийгдэж байна гэдэг нь асуудал орон нутгаас сонгогдсон улсын хурлын гишүүдийн одоо гомдол дотор бол нэлээд яригдж байна. Тэгэхээр энэ ажлын хэсэг ажиллаа хийж чадчих байгаа юм уу? Иннээс илүү үр бүтээмжтэй байх болсан гэж бодож байна. За энэ 23 он гэхэд нэм учир дарга надад энэ ажлыг бүрэн дууснаа гэж хэлсэн. За би хурлд бас ажлын хэсэг энэ хяналт тавьж байгаа ажлын хэсгийг ахалж байгаа хүний хувьд энэ одоо нэмэлт санхүүжилт хэрэгцээтэй шаардлагатай гэдгийг одоо дүнгийн сая сайдын амнаас сонсч байна. Тэгээ энэ одоо хизээ ийм асуудал гарсан юм. Яагаад ийм асуудал гарсан юм бэ гэдэг нь бас маш бүрхэг байна. За техникийн зөвлөгөө хийсэн. Энэ техникийн зөвлөгөөнийг одоо хийхдээ цаашаа ямар нэгэн техникийн асуудал гарахгүй гэдэг одоо зорилгоор энэ техникийн зөвлөгөөнийг хийсэн байгаа. Энэ ажлын үр дүн ч гэсэн өнөөдөр одоо мэдээлэгддэггүй. Ерөнхийдөө би дид ажлын хэсэгт ягаад сэтгэл дундуур байна гэхэлэр их хурлтах том ажлын хэсэгт мэдээлэл өгдөггүй. Ямар ч харилцаа холбоогүй. За тэгээд энэ ажлын хэсгээс санаа тавиад энэ газар дээр нь энэ бүтээн байгуулалттай ажиллаж байгаа асуудал өнөөдрийг хүртэл ерөөсөй байхгүй шүү энэ хамгийн сайда. Тэгээ би ажлын хэсгийн дарга нэм учир даргад энэ нэгдсэн үндэсний байгууллага Койкото хамтраад энэ wash гэх төсөл хэрэгжүүлээд байна. Бид нар ямар нүбэс мөнгө авах гэж байгаа биш. Энэ дээр зөвлөхөөр ингээд UNICEF-ээ авч болтгүй мө. Энэ байгууллагатай та нар уулзаад өгөөч гэсэн одоо болтол байхгүй. За би аймаг аймагт одоо 2 сарын өмнө нэм учир даргад би үүрэг өгсөн. Энэ ажлын хэсгийн бас нарийн бичгийн даргаар ажиллаж байгаа нь профессор баярт. Аймаг аймагаар энэ бүтээн байгуулалтуудын мэдээлэл өгөөч гэсэн. Өнөөдөр дүнгийн сая одоо яг миний ширээн дээр ингээд тавьж байна. Яагаад энэ хөдөө орон нутагт байгаа хүүхдүүдийн энэ аюулгүй байх, амар тайван суралцах энэ асуудалд ийм хайнга сэтгэлгүй ийм одоо хандаад байгаа юм бэ гэдэг ийм бухимдал надад бол үнэхээр байна. Тэгээ би бол намар энэ талаар асуулга тавина. Энэ зуны 3 сард одоо ямар ажлыг амжуулах гэж байгаа юм? Энэ барилгын одоо сезоны үед та нар ямар ажлыг амжуулах гэж байгаа? Термо инженер та энд одоо бас тодорхой хэмжээгээр өндөр цалин аваад ажиллаж байгаа. Энд таны одоо оруулж байгаа үүрэг юу бэ? Боловсролын эрхийн газрын дарга нэм учир. За бид нар яг энэ 100 ашиглалтанд, байнгын ашиглалтанд хүлээж авсан 183 объектийг хүлээж авахад за боловсролын эрхийн газрын хариуцсан инженерүүд, за зөвлөхүүд бол нэг бүрчлэн очиж комисс орж ажиллаж хүлээж авч байгаа. Тэгэхээр яг газар дээрний инженерүүд технологийн шийдлэн, за баглан өгсөлтийн ажил нь, за одоо тавигдах шаардлага стандарт нь ямар байгааг бол нэг хүчлэн хинж байгаа. За мөн одоо 1-2 дугаарын ээлжийг одоо хэрэгжүүлэх хүрээнд бүс бүсээр нь одоо 2022 он, 23 онд бид нар бол газар дээр нь очиж ажиллаж байгаа. За дунджаар нэг объект дээр, ашиглалтанд орсон объект дээр бол хүлээж авах хүртлээ 2-3, за ашиглалтанд ороагүй объектууд дээр бол манай хүмүүс 18 аймаг дээр ямар ч хэлсэн объект бүр дээр 1-2 дугаар хэлжийн хүрээнд бол очиад ажиллахсан гэж ингэж ойлгож болно. За бид 5-р сарын эхний 7 хоногт за Баярсайхан гишүүнээс өгсөн чиглэлийн дагуу за улсын их хурлын урал дээр хариуцсан экспрентерээ дамжуулаад аймаг тус бүрээр, сум тус бүрээр, объект бүрээр ажлын төлөвлөгөө,
цаг хугацааны графикийг бол гаргасан. За энэ гаргасан график төлөвлөгөөг за пэйж хуудас болон аймагуудад бол яг нэг үчлэн хөргсөн байгаа. Тэгэхээр энэ бол 5 сарын 7-нд гарсан энэ график байгаа. За энэ график бол ерөнхийдөө за зарим объектууд дээр, зарим сумууд дээр бол алдагдал байгаа гэдэг чинь яг энэ графикаараа бол одоо гүйцэтгэгч байгууллагууд, зургийн болон одоо үсрэлтийн ажлын гүйцэтгэгч байгууллагуудаа бол нэг бүрчлэн шахаад одоо ингээд явж байгаа. За цаг хугацааны бол объект тус бүр дээр олон объект учраас тодорхой тохируулах шийдлүүд бол байгаа. Тэгээд яг гүйцэтгэл ямар байгааг бас сайн сайдын ихтгэлд бол нэг бүрчлэн танилцуулсан. За одоо бол ашиглалтанд орсон 183 объектийн байнгын ашиглалтаа байх энэ чиглэл рүү нь одоо гарын явуулга материалууд гаргах, зөв соёл дадал гвшил сургах, эрүүл мэндийн хичээлийнхээ хөтөлбөртөө уялдуулах, эмчийн албан тушаалын тодорхойлолт нь бас чиг үүрэгтэй нь уялдуулах зэрэгээр бол энэ ажлууд бол хийж байгаа. За энэ бол яг техникийн зөвлөлтгүй уулзалтаас бол ашиглагч тал дээр бол ийм асуудлууд үүсэх нэ гэдэг дээр бол нэлээдгүй ийм асуудлууд гарсан учраас бид нар бол энд анхаарах хэрэгтэй байна. Цаашдаа энэ урсгал зардал, энэ бүх зүйлүүд дээр бол нэлээд ийм одоо зөвлөн чиглүүлж хэвшүүлэх ажил бол хэрэгтэй юм байна гэж ингэж харсан. За ВОШ төслийн хувьд бол би энэ ВОШ төсөл дээр бол 2-3 удаагийн хуралц суусан. За манай энэ технологийн шийдэл гаргаж байгаа зарим зөвлөхүүд бас энэ ВОШ сүлжээн дээр бол явж байгаа учраас яг энэ ВОШ төсөл дээр анхааруулж байгаа. Ялангуяа мэрэгжилтэд боловсон хүчин байж засвар үйлчлэгийг байнгын хийж зөвхөн сургууль цэцэрлэг дотор байр гэхгүй тэр сумын дэд үтцийг яг энэ ариун цэврийн байгууллагын холбоотой дэд үтцийг хариуцж явах тал дээр бол илүү анхаарч байгаа. Тэгээ бид нар энэ экост хөрөмжийг одоо суйрлуулсан компанитай хамтраад ариун цэврийн байгууллагын байнгын ашигласанд орсон бай одоо сумдууд дээр нэг нэг одоо хүнийг сургалтанд хамруулж яг энэ экост хөрөмжийг ашиглах гарын явуулгыг боловсруулж гаргаж за сургуулийн удирдлага багш нарт зориулсан одоо зөвлөмжийг өгч за 2 эмхтэй 0 эрэхтэй ариун цэврийн өрөө гэдэг ингээд энд бүртэн тохирсон анимашнуудыг бэлдэж бас ингэж хүргээд явж байгаа. За бидний хувьд бол яг энэ төслүүдээ бол 11 сарын 20 гэдэг графикаар бол энэ хитэн бол бүх одоо зургал тооцоолуудаа гараад явж байгаа. Гэхдээ энтэй холбоотой сая бас сайтын хэлсэн санхүүжилттэй холбоотой асуудлууд бас бид нарт засгийн газар дээр хуралдаж одоо тавралтаан танилцуул чиглэл авах зүйл байгаа гэж ингэж хэлэх өсөж байна. За хэл. За барьсан гүшүү. Чи инженерэс инженерт асуулт тавьсан Церма инженерт. Чи Церма инженер зөвлөх инженер байгаа. Би энэ ариун цэврийн байгууллагыг дээр зөвлөх инженерийн үүргээр 22 оны 6 сараас эхэлж ажилласан. За энэ дээр ажиллаж явах хугацаанд бол эхний ээлжинд бол 1-2 дугаар ээлжийн ажил ерөнхийдөө газар дээр зураггүйгээр эхлээд тэгээд ажилласан зургийг хийж байгаа байдалтай байсан. За энэ дээр бол мэдээж инженер хүний хувьд бол одоо тэр зурган дээр гарч байгаа алдаа оноо юу байна? Одоо юу нь болохгүй техникийн технологийн шийдлүүд нь ямар байна гэдэг талаас л доо байнгын зөвлөгөө өгөөд ингээд 1-2 дугаар ээлжиг бол ямар ч байсан 12 сарын гэхэд бол ерөнхийдөө магадлалын зураг нь үндсэндээ дуусчихсан. За энэ хооронд ажил нь хийгдчихэд газар дараа нь зураг хийгдэж байгаа учраас зураг нь норм дүрмийн дагуу гарахад бол нэлээд зөрүүтэй зүйлүүд гарч ирсэн. Тэр зургийн дагуу мөн одоо буцааж газар дээр нь хийсэн ажлуудыг буулгах, дахиж засуулах гэх мэтчлэнээр одоо газар дээр нь бод байдлаар явж үзэж одоо эднэрийг нэлээд хөдөлгцөнд орууллаа. За 1-2 жилийн энэ одоо өнөөдрийн байдлаар 95 объект ингээд яг ашиглалтанд өгөхгүй зайлшгүй онд амжих хэмжээнд хүрсэн явдал нь бол үнэхээр ажлын зургаа хүлээж авсан учраас ийм процессд хүрсэн. Ажлын зургийг зөв эхлээ зөв голдрлоор эхэлсэн бол болох байлаа. За дараад нь ер нь энэ ажлын зургаар эхэлсэн ажил ямар байдлаар хүрч ийн гэдэг байдлаас за хөрөнгөний багцааш гаргах боломжгүй байсан учраас 3-4 дугаар ээлжиг бол одоо ерөнхийдөө 8-уудаас 8 үрээр нь судалгаа гаргуулад ажлын зургийнх нь үйл ажиллагааг зохион байгуулсан. За 3 дугаар ээлжийн энэ одоо 130 сумын 303 объекттай нэг үрчлэн би туулж ажиллаж байна. За энэ дээрээс үнэхээр одоо өстө өглөөний нарнаас орой хүртэл энэ олон зургийг зүгээр одоо нэг мэдээ гаргах төдийд биш, зүгээр нэг хурлын тэмдэглэл хөтлөх төдийд биш, нэг үрчлэн техник технологийн шийдэл гарч ийн гэдгээрээ би одоо судалгаанд аваад ирсэн аймгийн гүйцэтгэгч нартай нэг үрчлэн уулзаад тэдний гаргасан шийдэл яг газар дээр очиод үнэхээр бодитор байна уугүй юу гэдгийг тухайн сургуулийн цэцэрлэгийн эрхлэгч, сургуулийн захирал
нартай нэг үрслэн газар дээр нь уцастаж асуудаг. 3 дугаар 3 4 дугаар ээлжиг бас тодорхой хэмжээний алдаа ононд оруулахгүй тул за мөн эднэртээ зөвшөлдсөд ерөнхийдөө технологийн шийдэл зүв гарсны үндсэн дээрээс аймагуудын газрын харилцаа отоогоолтын газрын тухайн одоо зургийг зөвшөлдсөх мэрэгчлэнгүүдтэй хэлцээний дарга нартай бас нэг үрчлэн тулж одоо энэ хийж байгаа зургуудыг одоо би барилгын хөгжлийн төвд хамааруулахгүйгээр одоо шиний урьдчилсан шийдлийг объект нэг үрээр нь одоо 303 объект нэг үрээр одоо нэг үрчлэн хүнтэй тулж ажиллаж шийдвүүдээ гаргадаг одоо бохирн зөв юм уу одоо өнөөдөр тэр байгаа хуучин цуунгийг буулгах нь зөв юм уу эдийн засгийн үр ашиг нь ямар байгаа өнөөдөр сонгож байгаа одоо тэр сефтг нь ямар юм зөв юм эклосыг тавиул энэ суманд ямар байх нь тог нь яаж тасардгийн хэрвээ тэгвэл ашиглалтын явцад яаж хүндрэл гарах нь болж өгвөл одоо тэнд сумууд одоо яг мэрэгжлийн энэ одоо сантехникийн чиглэлийн хүмүүс байдгүй учраас тухайн суманд энэ техник технологийн ийг бодит байдал дээр нутагшил сууршилд нь яаж байжлал тохируулбал ямар байх нь ашиглалт нь ямар байна гэдгийг нэг үгчлээ хандаж одоо энэ 3 дугаар хэлцэн зургийг хүлээж авч байна. А мөн одоо 4 дугаар хэлцэг сая гаргаад ирэхэд мөн адил гарахаас өмнө одоо та нар ажил яаж удаашралтай байна? Очоо та нар ямар байдлаар судалгаа хийгүү бай гэхэд очоод одоо нэг цаоног байхад За тэгвэл өнөөдрийн одоо ажлын банк орооны хурлаар хэд хэдэн зүйлийг маш сайн ойлголоо. За бүх одоо бүтээн байгуулалтанд энэ 819 сургууль цэцэрлэг дотор байрны нүхэнж орлон чанарын өндөр түвшинд хийгдэх юм байна гэж ойлголоо. Өөрөөр хэлбэл чанарт тул санаа зовтолгүй юм байна гэж өнөөдөр ойлголоо. За санхүүжилтийг энэ маргаашийн засгийн хурлаар оруулж одоо нийт хийгдэх ажил дээр дутагдж байгаа санхүүжилтийг бол сайд засгийн газарт бол шийдүүлнэ гэж ойлголоо. За мөн одоо энэ ажлын хэсэг бол сайн ажиллаж байна гэж ойлголоо. За тэгээ бидний ажилт бол хүүхдүүд дүн тавинаа. Өнөөдөр Улаанбаатар хотын төгжрэл Улаанбаатар хотод байгаа цэцэрлэг ийн хүртээ хэмж гээл бид нар төсөвт тодтгол хийжгаад шийдсэн. Тэгвэл Улаанбаатар руу хүүхдүүдийг нүүлгэхгүй энд одоо төгжрэлийг сааруулж энэ цэцэрлэг сургуулийн хүртээ хэмжийг сайж За тэгж бодож байгаа бол энэ одоо хөдөө орон нутгад байгаа хүүхдүүдийн тогт хугацаа аюулгүй амьдрах энэ асуудлыг л шийдэх ёстой. За чанартай бүтээн байгуулалт бий болсон суманд бол сумын хүүхдүүд бол маш их баяртай байна. Үнэхээр одоо их бахархалтай суманд төвд гэртээ айлуудын хүүхдүүд хүртэл бид нар дотор байранд амьдрий гэсэн юм хүсэлтийг ээж авдаа тавьж байна. За чанаргүй байгаа газар бол үнэхээр хэцүү байна. Тэгээ энэ хамгаалалт сайдаа зарим одоо энэ нойлоо солицсон суманд дулаархаар гадаа нойлондоо бичсэн гэдэг юм уу? Эсвэл дотор байрны одоо багш үйлчлэгчдийн зөвхөн шүн бийц бас өдөр бол бийцч болохгүй гэдэг иймэрхүү асуудлууд бол нэлийн гарч байгаа гэдэг нь сая намаа хөдөө орон нутагт явж байхад бол одоо харагдчихжээ энд надтай хамт явсан амар зая инженер бас сууж байна. Бүх асуудлыг бол сонссон байгаа. За тэгэхээр би бол одоо энэ зам бол нэлийн одоо шаху энэ жорлонг солих бүтээн байгуулалт бол хийгдэх юм байна гэж ойлголоо. За тэгээд өнөөдөр сошиалор солонгосын одоо жүжигчин ирэхэд түүний бизнес газарт их санаа тавьж улсаараа их санаа зовоодах шиг байна. Уул нь улсаараа ялангуяа энэ ажил хариуцсан хүмүүс нь хөдөө орон нутагт хүүтэн мөсөндөр бизнесж байгаа энэ хүүхдүүдийн асуудал, энэ сургуулийн орчны аюулгүй байдлын асуудал. За одоо модон жорлонд хүүхдүүд унаж амь насаа алдж байгаа энэ асуудал. Энэ хөдөө орон нутагт дотор байр сургуулийн орчин тогтохгүй байгаа учраас малчид 6 настай хүүхдээ аваад сум дээр амьдэрдэг. Малчин аав нь хөдөө амьдэрдэг. Үүнээс болоод гэр бүл салалт өндөр байгаа энэ асуудал. Олон асуудал та бүхний хийж байгаа энэ бүтээн байгуулалтыг ямар байхаас шийдвэрлэгдэх гээд байгаамаа гэдгийг бол бүр хариуцлагатайгаар хэлье. Тэгээ энэ ажил бол Монгол Ардын намын мөрийн хөтөлбөр, засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт тусгагдсан ийм одоо сүүлийн одоо 100 жилд хамгийн том бүтээн байгуулалт болох ийм ажил байгаа. Тэгээд энэ жил 4 аймаг 100 жилээ тэмдэглэж байгаа. Ядаж одоо эхний ээлжинд та бүхэн 100 жил тэмдэглэж байгаа 4 аймагийг модон жорлонгоос нь одоо салгаж чадах юм бол бас нэг 100 жилээ тэмдэглэж байгаа нэг
баяр хөөр одоо бүтээн байгуулалт амжилт юм да гэж одоо ингэж харж байна. Тэгээд ажлын хэсгийг илүү одоо сэтгэлтэй бүр суман дээр хийгдэж байгаа сум болгон дээр хийгдэж байгаа энэ ажлыг үнэхээр чанартай хийж гүйцэтгэх тал дээр одоо сайн ажиллаарэ гэж бас өнөөдөр аль биесээр хэлж байна. За та бүхний одоо энэ дүрдээ дагаа муу байшин өгч байгаа сум орон нутгийнх нь хүмүүс сэтгэлгүй за анхны тэр одоо нэг алдаатай байсан мэйсэн энэ асуудлыг бол үнэхээр одоо сонсхийг хүсэхгүй байна. Яагаад гэвэл та нар энэ ажлыг чадна гэд хариуцч аваад хийж байгаа бол тэгэл хийгээл дуусгамаар байна. Тэгэхээс ш одоо тэр нэг төрийн нарийн бичгийн дарга танай хөрөнгө оруулалтын газрын даргын ажиллаж ирсэн нэг хоёр хүний асуудлыг одоо 3 жил яриад яхав те. Та нар тэрийг л чадна гэж ажлын хэсгээ өөрчлөлт орж ирсэн биз дээ те. За тэгэхээр энэ зам болвол энэ орон нутгуудаар бас явъя гэж бодож байна. Бусад аймагуудаар бас явъя гэж бодож байна. Тэгээд ажлын хэсэг бас энэ дээр энэ их хурлдах ажлын хэсэгтэйгээ хамтраад бас ажиллана гэж бодож байна.